打开 нээгээрэй гэнэ. За, нээх, онгоох, онгойлгох байх нь. За, 打 гэдэг нь болохоор урдаа гар гэдэг дэлгүүр хандтай учраас гараараа нээж байгаа зүйл дээр 打开 гэж хэлж байгаа. 打开包拿出本子和笔. 打开 нээгээрэй. 包 цүнхээ нээгээд 拿出 гаргаж ирээрэй. За, энэ зөндөө ярьсан те. 本子 дэвтэр болон 笔 үзгээ гаргаж ирээрэй гэнэ. 他打开门出来了 гэнэ. Тэр 打开门 хаалгыг нээгээд 出来了 гараад ирлээ гэнэ. 打开门出来了. За, яг махчлаад явхлаар бүр яг гоё онж байгааз. За, дараагийн жишээ 打开本子写这个词 гэнэ. 打开本子 дэвтрээ нээгээд 写 бичээрэй 这个词 энэ үгийг бичээрэй. 不好意思. Уучлаарай, яана санаа зовмоор юм а, ичмээр юм аа. 我打开错误的包了. За, би 打开 нээчжээ, онгойлгочжээ. 错误的 гэхлээр буруу цүнхийг онгойлгочжээ. Андуурчийн дүрэн түжиртаа гэнэ. За, өөрсдөө орчуулад comment хэсэг дээр оруулаарай. Шалгуулж болно. Өнөөдөр үгс 打开 нээх, онгоох.